Сайн байна уу, миний жамидуудаа? Танус яагаад үг сонсдоггүй юу? Та нарыг лишин шофи, лишин шофи гэж хэлдэг ба. Би одоо энэ ойрд энэ хөдөө 190 20 хоног дотор жончан бас мүлээ явуулчихлаа. Тэгэхээр миний фэнсэн нар, миний газар гарын өгтүү нар одоо холбоонд юу чи шижидэн пане чүн юм уу? Тэгвэл асаараа миний жүүлинэ WeChat дээр одоо авсан юм бүгдийг явуулаад би бүр үжээд мөөн ч гэсэн одоо яг л өөрөө FIFA-гаар оруулаад горшоо нөхчих шиг байна өнөөрөө. Яа, одоо хөдий ч юм авсан мэдэхгүй, ямар жон чанаасны хожигдсонгүй байна бүрөө. Бас нэг бүлэг нь бас ирээгүй байна гэж хэлж гинөө. Яана вэ? За, хөдөө шансураа болоод авлаа. Хагас нь ирээдүй байна. Өнөөдөр квайдинуудаа бүр чадалж байна. Өнөө эн жун сундин жожо манай жүүлийг хуагаа явуулч. Ийм ариу юм одоо бүр аваачаад бүр чоошин нэглээ. Омөө, ямар ариу юм бэ? Энэ квадиг нөгөөд бар хоёр чиг орсонгүй юу? Оргиод өнөө одоо Өргөөд нүгта өнөө нэг гуцны угаа Ерөн Ерөн фүү. дотор ховчс. Аавч яа. Голд нь өргөө манай бүдүүн гүүгүү бас нэ. 70 хүрсэн настан ботортол авчээ. Бас баах юм авснаа пайгаа явуулсан байсан. Өө, шижидон пане өнөг жэжэг явсан ёо дивжөө. Бэхла. Шижидон пане жэжэдүүд бүгдөөрөн холбоон дээр одоо авсан юм оны гайхуулж байна. Байхал юм судаа өстөн өнөр өө одоо нэг яран байна. Та нар авсан юм оны миний пилүнчүүдэр жолоо явуулаатхаа би үжи хэн юу явсныг үжи. Тэгэхээр та нарт намс баярлсан сэтгэлээ илтгэе. Та нарын надыг итгэж надад урам хайрлаа надыг дэмжсэнд баярлж шүү. Надыг үргэлж дэмждэг бүхий л хүмүүстээ ажлын амжилт хүсье. Бүгдөөрөө олжтой, омогтой, хиймортой байгаарэ. Хайртай шүү, миний жамидуудаа. Одоо хойшд би улам сайн чармайнаа. Мөн ч та нардаа нэн сайн чанар сайтай бүтээгдэхүүн олохоор чармайя. Тэгвэл үүнээс бус тус ариун ариун бүсгүй чуллав ариун юм авд намыг дэмцэн. Тэгээ та нар минь бичлэгэн дээр сайхан пайгаа явуулчихаа. Би нэг нэгэнд нь баярлсан сэтгэлээ илтгэе. Аа. За, бүгдөөрөө ганжиг дүүргэн олжтой, омогтой, хиймортой. Баярлалаа.